Hi, Seno. Өнөөдөр мөчлөөр видео хийхэд гээд барь та нар тоглолтог байх гэж бодоод нөгөө хэлэнээ бол хоёр эхэлж байна. Өмнөх юмнууд дээр цэцэн дээр хоёр үгд яваад тэгээд би ингээ гадуур явж аваад я бичлэг урдан дууч магадгүй шүү. Тэгээд би бичлэг зүсээд яачих болно. Аа. Ба баяам хэвчээ. Үтээ. Хитарат. Энэ хоёр сэлгэцний ямар утгатай юм бэ? Okay.
Тэгээд наад Я тебя
хэрэгтэй. Магадгүй энэ шопонгоо байх биш. Кропер авч байгаа яадаг үлээ би мартаад байна. Аа тийштэй сайнчтай. Хаалга мартчихжээ гэж. Боо бай спайдер мэй май. Окей, на. Давай Ногоон төсөв цаана дэлгэх. Ой, мачи чи боо. Дээр үхэш аа гүйцдэг. Тэгээ дэш хатчих юм. Оо хайр чигтэй мэн. Тэр би дүүг үлчих гэсэн. Хөөе. Хөөе. Тот энэ дээр би нэг юм гэж хайр чигтэй. Үгүй яс тэнхгүй. Ингээ хайтад тийш юм уу тэнхгүй. Сайн талих нь Стив Алекс Ахай Тобиак хасан. Огток. Хойд. Тэт нав. Огток.
өмнө биш тэг. Аа. Ингээд тэг ингээд таан чи чи тэн дээр очсон. Хатаас л үрж авах. Үрж салдаг биш тэг. Minecraft дээр аа. Гадаа. Чина. Чиний утсан уу? Эх. Дээдээс нь. Аа, видео таар үзсэн. Ирэл дохой юм. За албаа. Яс супермен. Гэтэл хэвээ. Энэ бол хүн гэдэг зүйл. Тэш бол хэзээ л мэсгүй. Уугүй тэнэг юм яа. Ата харьгүй харьцуулсан. Хэрэгтэй. Уугүй чи чимэн л онцлохгүй. Уугүй. Уугүй. Эсвэл тухай стара хатаарддаг тийм үү? Йоо. Уугүй л За манай зондөгчөө би арай муу хэвчлээс юм. Манай зондөгч арай жоохон муу өсөрч ингээд өөрөө жоохон эчихгүй тул тэгээд ээ. Йоо, наш ёо. Юуч нисдэг юм чи үгүй бүр болохоо болчихлоо үгүй болохоо болчихлоо I can do this вахей хүртээ хүн шүхри авахгүй байл доо чи Төрдөг ширэнгэн зөөр модон дээр нь гараг хүч хада төрдөг ширэнгэн хада бай
Тэг болохгүй тийм манайхан тийшээ. Бэрэгдэж болохгүй. Тэд зүгээр өнгөртөл гэдэг нэг газар ажил гээгүй шүү дээ нэшт. Чи хавд. Хоппа. Муу шидчихээ. Хоппа. Мэ. Бүгд дээ ондоо ой. Ой, хартрууд бий. Нэг их хасаа өгнө гэж хэлчих. Энэ та өөдөө тань дах маш их өөх. Чинээр яа тийм их гэдэг. Thank you.
баяллаа. Болчих болохгүй юм уу та? Уу түр түр хашвал. Тэгээ. Өвөр төр нь юм. Яг болохгүй дэн тээ. Мана. Тэгээд өгсөн. Гэр толхгүй. Манай гэр би ч ихтэй. Үгүй ээ, гэрээсээ гэрээсээ өнөө төгсөн юм байна. Таарсан. Ну,
амьдрахгүй. Бай бай. Гур бай бай. Энэ хэрэгвал үдээс л зүгээр яг тийм л байгаа ч гэсэн. Хоёр нөт их юм. Нөө хоёр уулан дээр байсан тийм сонсон. Аа тий. Уу аа хапаа. Давуу цаг их хүшүү. Юу ч юм хийчихвээ. Цаг цаг цаг. Мой фон. Баа уу чисээ. Ой я пауго. Заатгаварыг финал акт сүүлийн шат. Гэхдээ надад ихлэд энэ хэрэгтэй. Пенер хэрэгтэй. Энэ хэрэгтэй. Гэтэл хүмүүс тоочлоо. Оо. Өлтөр нь сонсоор. Нэг үлчээ. Тэдэ дээ юу хөө? Харин сонсоо. Хөөс перфекцээ хийх. Энийг дотно. Thank you.
үнэхээр энэ нэди. Нэди хараад үүч дөж аваад байна. Эрд хөрөмж уусаа. Яа салтайгаа төгс төгс. Бодгоор үзв байхтай. Салтай. Салтай. Чи тут бокс бокс байна. Миний дэс. Ингээ уучлаарай. Хөөе, миний энэ л нөө эднэр штэ. Нөө крогийн штэ. Нөө ээжиг нөө бодсон эдэн штэ. Бодонготой нөгөө нөө гүрөө дахиад нөө сархин дурцсан байхгүй юу? Тэгсэн бүгдээр нь штэ. Нөө ээж нь харсан бүгд ээж нь харсан хинбэ гэж. Бүгдээр круг круг гэж. Хүртэ зурчаад. Ми орон чамаг шийдэж байгаа юм бид. Өчиг үед их. Өчиг үед. Хивтнес урдсан. Багтивэн. А муха хүй. Тэт ата зүгээр штэ тэ. Ямар бүрэгч аа. Ха. Хоёр нүс юм уу? Ат нэр өлмжид бол за балахлаа шүү дээ. Тэ. Нэр өлмжид. Аха мэдээ. Чи үтсэн үү? Аха. Үлжид өдрөд чи тавыг гоё. Өөрийгөө хамгаалж чадна өлмжид орж байгаа хэлэн нэвэртэ алдаг тий. Аха. Тэ тэр чи нөгөө